хүн байна уу? Миний шалыг надад угаах уу? Угаагаад өгөх хүн байна уу? Байхгүй юу? Гэрээр нэг алхайсан хүмүүс. Нэг нь ч ажилгүй юм хараа. Дандаа зодтолтоод дийлэгддэг нэг бокс чинь нэг ширхэг. Дан буруу имчилгээ хийдэг эмч нэг ширхэг. Дагтан солгой дуурдаг дуучин нэг ширхэг. Өдрөө нэг хүүхэд гаргашсан хүүхэн нэг ширхэг. Таны шал угаах хүн байхгүй яшиг яшиг өөрөө угаалаа шүү, яшиг угаалаа шүү. Аа би ордод байлаа ээж. Хүүхд сэрээлээ шүү дээ. Яшиг яшиг өөрөө шалаа угааж байгаа тэр төвхөн дотор нүрээрээ унаад үхчих яшиг. Яах юм бэ? Шүү. Аа ирэхгүй ирэхгүй. Би ингээд угааж. Бэг бэг бэг. Яшиг бэг. Заана манай одоо яач тийм бэ? Нөгөө нэг мөн нөхөр чи хайцсан нөхрөөрөө угаалахгүй юу? Заах явсан шүү дээ. Хоол авчрах гээд явсан. Тэрийг байхгүй болохоор ингийн гэр орон заваарчих юм аа. Тэр одоо яач тийм бэ? Хой заана. Жада урдаас томдоо дуграад байна үгүй юу? Тийм. Төм цогч шүү зү. Цолтор хийгээд байна үгүй юу? Ча пилик шодоо шахаад байна үгүй юу? Наа шал угаа мэдөө? За. Зэхэлдээд байна үгүй аа? Яагаад? За угаасаа. Хай. Ээж өвчтөй уурлаад дээ. За юу? За. Наа шал угаа. За. Юу гинэ? За. За. Бал бал хай. Хай. Юу? Ёстой. Юу гэж би их уугаж идэх юм чи? Юу гэж байгаа чи? Ёстой юу гэж байгаа? Энд нөхөр зугаад юм байгаа. Ёстой тэр тэр одоо ажиж юм. Ёстой ажилгүй юм. Хайччдээ одоо тэр дугааны би битээ юм байгаа. Ёстой ч. Ор хоёр дүүтэй юм байгаа. Ёстой ч битээ. За угаавар би би угаа. За бэг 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 бэг. Ээж өвчтөй зовоогоод байна мэдөө? Шалын мод орилоо зогсоод байх юм одоо. Яшиг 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 яшиг. Аюу яшиг би түр аа. Яшиг яшиг би угаа би угаа. Яг ээж хэрэггүй. Наа чи угаа. Тэрний нөхөр нь хайцсан. Арга хөөд нүгөө юу? Гэг угаад шүү дээ. Хай. Нэ одоо ашиг. Тэр чи нөхөр нэрээ угаана уу? Биш дараа дүүтэй юм байгаа ч чи. Ёстой ч. Хой боё. Наша гараад ич. Ой амах чи мэлээд нүгөө юу? Яах гэж байгаа бэ? Дипломын ажил хамгаалах гэдэг чи ятгаатай юм бэ? Ямар зовлонтой юм бэ та чи одоо? Дипломын ажил хамгаалах гэдэг шүү дээ би. За тий шашаал гэдэг. Шашаал гэдэг юм баахгүй заа чи. Халуугаар Энэ гэрээс чи нэгэн ч гэсэн хэмч болчихвол сайн бидтэй ээж мэдж байгаа үстэй. Нэгэн дээд боломжтой болъё л доо. За болио би диплом хамгаалахаа болчих заа би асрагч болчих заа юу. Яах юм бэ? Би угаач. Яах юм бэ? Бол. Яах юм би угаач заа юу. Би асрагч болчих заа юу. Яах юм тэр оюун дээрийн нөхөр нь угаана үгүй юу? Хайцсан юм уу хүргэн? Тэр мөн хүргэн хаачих юм. Ёстой чи хайцсан юм. Одоо хайцсан сав аач. Яшиг яшиг хүзүүгээр хатгаад зүгээр намайг хайрлах бол. Ой чи дараа дүүтэй юм байгаа үстэй. Би ч нүүдээс тэр. Амби одоо яагаад том бэ? Амби! Амби! Энэ хоол яагаад? Амби! Аяг юм. Амби! Чи яагаад юм бэ гараад ирлээ шүү одоо. За л да. Юу болоод нэг хүнийх 3 дугаар октавын дээд өнгөөр дуудаад байгаа юм те. Ой. Чи миний отхон дүү юм байгаа үстэй. Аа. Тэр ганц шал угаач болохгүй нүгөө юу? Өө ёно би шал угаах юм уу? Шүнжигөө ноотоор нотолж байгаа би хэдийд нь шал угаах юм? Өө яах гээд байна? Зодох нь уу? Ээжээ зодуулаач. Ээжээ та зодуул та. Зодуулаа. Зодуулаа. Өө шаа. Босгоо. Яах Хилтоо. Орд намайг зод. Юу гэж таныг юу гэж зодох? Энийг зодох шүү дээ. За болцгоо. Ээж зодоо зодоо намайг. За би танаас шүү дээ. Элт шаазгаа буг барихын үлгэрийг зөндөө ярьж өгсөн бид эвлэрцгээ хоорондоо. Эвлэрээ нааш. Бууг байтугай чи баавгай байх шүү. Ахын гар том шүү. Ахын гар том шүү да. Чи зодооч. Миний хүүхдүүд хоорондоо нэгдэлтэй байвал энэ багц сум мэт бат бих байх болно. Хоорондоо эв нэгдэлгүй аваас энэ ганц сум мэт хэврэг байх болно. Али ариун болдоо миний хүү энийг хугалцаад үзтээ. Наа чи хугарчлаа шүү дээ, хугарчлаа шүү дээ. Яаж өвдөө байх юм бэ? Хугаад. За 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 за. Сүүлийн үеийн модны чанар нь ингээ муудсан. Йоо, турсан чинь шууд энэ явсан дээр хуг өсөрдөг биш. Ястаа модны чанар байтугай хүний чанар муудсан баха харин. Хүргэн хайцсан юм бэ? Хүргэн хайцсан юм. Тэр одоо энэ шал шавхыг тэр л угаах хэрэгтэй. Хүргэн байхгүй бол хэрүүл гар Би та гурд юу ч хэлээ хоорондоо эв нэгдэлтэй байж тэр мөн хүргэнийг даран сөнөөх хэрэгтэй. Хүүшээ. Тамина хараач. Цой дэлгүүр шиг байсан чи одоо пад дэлгүүр шиг юм ороод ирлээ шүү дээ. Хаачаа тэр миний хөө. Ээж би нэг таны таксиг төлөөлөх гээд Яна. Таны загсын юм гинэ. Ээж юу гэсэн? Би ганцаараа идэх үү? Би ганцаараа идэх үү? Юу гэж байгаа юм чи идэх шүү дээ. Яна. Очилч. Очилтоо. Хилээч ах хилээч. Хөөе цохиогоор босоод ирдэ Мишоко. Аа? Хөөш Мишоко та тусалдаггүй юу аа? Энэ яа хэлтэй? Энэ ямар? Чам би ахад хэлж ганц цохиолоод амтомын хатлаа суулгаа ичиж шээ. За. Хүүш. Мандлины нэгдүгээр утсаа. Чи тусалдаггүй юу? Аглаад байгаа зэ. Чи хамгийн ихийн иддэг байхгүй юу? Чи хоол яадаг? Аяглаад өгөөд эргээ харахад асгацсан юм шиг алга болцсон байдаг үдээ. Тийш наа чин цойн будаатай хор хоёрыг уучдаг шүү дээ. Ээж би танаас нэг юм гуй та битгий уурлаарай за. Ер нь уур хүрээд л байна шүү хүмүүн. Ээж та нэг таксины мөнгө өгөөч. Яасан тансаг амсан. Мөнгө өгөөч. Юу такси? Та такси мэдгүй. Энэ такси гэж хин юм бэ? Юу юм? Хинээс гарсан такси хаанаас гарсан? Такси шүү. Очооч ойлгоо. Очоочтой, очоочтой ахаа. Өржирөө шаа. Хөөе. Оюутан задарсан Мишоко. Хөөе. Таксид Мишок суугыг санахгүй л юм биш шүү аа. Чам сургаад өгнө мэдээ. Одоо чи одоо яагаад байгаа юм бэ шаа? Нүд мүдийн ямар суцаар нь хийш авчмаар нөх шүү. Хөөш та байна штэ тэ. Таксинд байтугай. Троллейбусны арын шатанд гологдсон заа. Өстө дунд чөмгөр нь морин урын толгой ичмэр шаарвай. Ээж уучлаарай. Сая ингэсэн юм хөдөөнөөс аав ээж хоёр нэг үхрийн өрөөл мах явуулаад тэгээд ганцаараа дийлдгүй. Махаар ч ирсэн юм уу? Тийм мах. Тэгвэл аргагүй шүү дээ такси. Үгүй үгүй ороо. Аргагүй шүү дээ. Хатуу тоглолт юм бэ? Хай батгаалтай. Хай батгаалтай. Үгүй унагаач ба.